Эрчмэн харуултай харуулын зэрэг хонгор чамтайгаа хамтад байдаг шүү сэтгэл минь. Монгол улсын дархан хил 50 байна. Хөлийн тэг 245 дугаар ангийн дугаар застав дээрээс та бүхэндээ увсын цэнхэр хязгаараас мэдээлж байна. За, ингээд Монгол улсын одоо хилчид маань хилийнхээ үүргийг нэр төртэй сайхан биелүүлээд байж байна. Алтан саяын төрийн далбаа нь одоо хөлийн застав дээр намраад сайхан байж байна. Ингээд та бүхнийгээ бид бас хилчидтэй уулзуулж байна. За, ер нь хөлийн зэрэгэд албах ямар юм бэ? Өө Хилээ манаа явах юм ямар вэ? өө гоё байд нь штэ. Тэгээд хилээд байгаа л Монгол улсын галзгүй дархан байдлаар ингээд морьтой, тэгээд дархан хилээ хамгаалж яах гэдэг чи ер нь гоё. Тэгээд эр зэрэгээ ингээд хаана гэдэг бас тийм болгонд олдоод байдгүй боломж гэж би бас боддог. Тийм, ер нь Өвөлдөө өвлөр хүүт юм байгаа. Энэ өвлөр нь хэд хөрсөн? За, өвөлдөө жоохон хүүтэнд өвхтэй гайгүй. Нэг асах 40 50 хөрөөд ах шиг байсан. Нэлээ өвт юм байлээ. Үт юм байлээ. Тий. За, одоо чамааг ингээд одоо аав ээж, ах дүү, төрөл төрсөн хараад бас бахархаж байгаа бах та. Тэгээд тэдэндээ сайхан юу гэж хэлмээр байна? За, нон хүлэн сууж байгаа хайрт ээж, дүүнер, амраг садан, найз охиндоо тэгээд бүгд нь хайртай шүү. Би одоо энд хилээ манад сайн байгаа. Удахгүй тэгээд Удахгүй очноо. Тэгээд удахгүй уулзцгаая л гэж хэлье да. Архангай аймгийн Өгөнөр сумаас татгаж ирсэн би тий. Тэгсэн, тэгсэн. За, хөлийн зэрэгээ алба ах чи энэ өөрийнхөө хүсэл сонирхлоор ирсэн үү ер нь? Тэгээ өөрийнхөө хүсэл сонирхлоор ирсэн. За, анх тэг бүр энэ увс руу удаа хуурлагдах юу гэж бодож ирсэн? Энд чинь бүр ингээд хязгаар нутаг шүү дээ, тийм ээ. Гэхдээ нэгэнд явж байгаа хол хол газар л явъя гэж бодсон л та. Оо, за. Тий. За, тэгээ ирээд ямар хуу байв ер нь тэр тухай? Оо, ирээд олон хувийн хүүхдүүдтэй цуг байна. Бас гоё юм уу? Хилээ манах бас гоё юм. Гоё нэ. Тий, гоё юм. За, хөлийн манаанд хэр явж ийн ер нь? Оо, хөлийн манаанд бол байнга юу шүү. Зөндөө юу. Гоё шүү дээ. Тэгээ чи энэ хот руу зэрэгт явчих чамд бид амар байгаагүй. Үгүй ээ, хот руу хот руу явах сонирхолгүй байсан. Тийм үү. Тэгээ хил рүү л явъя гэж бодсон. Яагаад тэгж бодсон юм? Оо, тэгээ нэгэнд л явж байгаа би чи хол руу хол газар л дээр явах гэж бодсон л та. Эргээд дурсгалтай бас дараа. Тий, тий. Бас ах нь эх орныхаа баруун хязгаарыг манж явлаа гэд. Харин тий. Э? Гоё. Гоё нэ. Тий. За, тэгээд одоо чамайг олон хүмүүс харж байгаа бах та. Ингээд бид нар зорж ирлээ шүү дээ та хэдийг бүр. Аа, гоё гоё л гэд. Тэгээд мэнчилгээ дэвшүүлэхгүй гоё. За, одоо ингээд намайг үзэж байгаа ээж, эгч нартаа хайртай шүү. Дүүн, ээж, ээжээ, би хилээ сайн манж байна. Одохгүй очноо гэж хэлье да. Одоо хэзээ халагдах вэ та хийж? Одоо 5 сар халагдана. Оо, одоо ёстой хаяанд ирсэн юм шүү дээ. Харин тий. Догдолж байна. Халагдана гэхээр бас яад юм бэ? Эндээ хорогдд юм байна уу алис? Ер нь юу бодогд юм бэ? Чи гоё яриач. Одоохондоо тэгэл бодсон юм байхгүй. Ер нь хөлийн ингээ хилдэ үлдэж бас болд юм билээ шүү дээ. Үлдвэл үлдмээр л байна. Тэгээд бас болохгүй бах та гэдэг. Хөлийн зэрэгт хамгийн гоё юм яг юу байд юм бэ чи яг ингээл. Хөлийн зэрэг тэгэл адилхан он жавтаа ингээл хилд яваал загнуулах үедээ загнуулна, баярлах үедээ баярлна. Багтуулах үедээ Тий. Тэгээ ер нь бол цуг байх нь л ер нь гоё юм дөө. олон аав юм. Тий. Тий. За, амжилт болов. За, баярлалаа. Албаа нэр төртэй агаарай. За, баярлалаа. Монгол улсын хил 50 байна.